Улсын хурлын дарга эрхэм гишүүд Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дахь сарын 1-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт орлох тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2021 оны 4 дахь сарын 22-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын орон шилжүүлсэн мэлээ. Хууль зүйн байнгын орон Монгол Улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 42 дахь зүйлийг баримтлан 2021 оны 4 дахь сарын 27-ний өдрийн уралдаанаараа барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт орлох тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэг явуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг явуулах үед Улсын хурлын гишүүдээс асуулт санал гараагүй болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмэлт тосгон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулгыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт орлох тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэх бэлтгэсэн төсөл болон хууль зүйн байнгын орны танилцуулгыг хилцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсэн анхаарал тавьсан баярлалаа.